За арданитын анионыг кобальтын нитратын уулсамлаар илрүүлэх боломжтой. За үүний тулд калиум арданит буюу калий SCN гэсэн уулсамлаас хуруу шилэндээ тасалж авъя. За дээрэс нь кобальтын 2 валенттай давсны уулсмал болох кобальтын нитратын уулсмалыг нэмж өгнө. За кобальтын нитрат маань улаан ягаан өнгөтэй уулсмал байна. Учир нь кобальт нэмэх 2 катион нь ягаан өнгөтэй катион байгаа. За ингээд энд цэнхэр өнгийн нэгдэл үүсэх ёстой. Энэхүү нэгдлийг сайн атар ажиглахын тулд шүүлтүрийн цаасанд шингээж хатаанаа. За шүүлтүрийн цаасыг дүлний дээр барьж шатаахгүйгээр хатаах шаардлагатай. За энэ үед тод цэнхэр өнгийн нэгдэл үүссэн болохыг ажиглах боломжтой. За тод цэнхэр өнгө үүсгэснээр арданит ионыг кобальтын нитратын уулсамлаар таньж болно. Ургалын тэгш тэглийг бичиж бодисын өнгө төлөв байдлыг тэмдэглээрэй.